За анх хамгийн гүшүүнтэй юуны өмнө баяр хүргэе. Бид нар өнгөрсөн 4 жилийн хугацаанд энэ байнгын хоронд хамтарч ажилласан. Нийгмийн бодлогын байнгын хороноос гаргасан олон хууль тогтоомжуудад бол манай анх хамгийн гүшүүн их гол өргөтэй оролцож олон чухал хуулиудын ард гарсан. Тийм болохоор зэрэг юм туршлагатай хүн бас энэ байнгын хорыг тэргүүлж байгаад би их баяртай байна. Нэгдүгээрт. За хоёрдугаад миний хамгийн түрүүнд хэлэх зүйл гэх юм бол бид энэ сонгуулийн сурчлагын үеэр мөрийн хөтөлбөрөө нэлээд төлхөө танилцуулж явахтаа тэнд хамгийн гол асуудал бол би энэ цэцэрлэгтэй холбоотой асуудлыг үзээд байгаа. Одоо яг бид нэг энэ 9-р сарын 1-нд одоо утгагүй ингээд сарын дараа яг цэцэрлэгийн асуудал эхэлдэг. За энэ бол манай байнгын хороор маш том буулт ирнэ гэсэн үг. Цэцэрлэг хөрөлцөхгүй байгаа. Мөрийн хөтөлбөртөө бид нар бас цэцэрлэгийн одоо хүртээмжийг бол бас бүрдүүлнэ гэдэг ингээд өөр хүлээчихсэн байж байгаа. За энэ бол энэ дээр бол одоо манай байнгын хороо бол хамгийн санаачлагтай ажиллах хөстэй. Энэ чиглэлд манай байнгын хорооны дарагт нэр дэвшигч маань ямар санаачлагтай ажиллая гэж бодож байгаа бэ? Би энэ зүйлийг асуух гэсэн. Улаанбаатар хотод бол хамгийн тулгымцсан асуудлуудын нэг бол энэ мөнгө нийгмийн асуудал. За энэ дээр манай намын мөрийн хөтөлбөрт маш тодорхой зорилтууд орсон байж байгаа. Тэгээд энэ намын маань мөрийн хөтөлбөр бол засгийн газрын мөрийн хөтөлбөр болно гэж би бодож байгаа. Тэгээд байнгын хорооны үүрэг, улсын хурлын үүрэг бол энэ мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх эрхцээ орчинг нь бүрдүүлж өгөх ёстой. А тэгэхээр өнгөрсөн 4 жил бол бас энэ улсын хурлаар хүүхд тасрах одоо үйлчлэгээний тухай хууль батлагдаж гарсан. За энэ хэрэгжих хугацааг нь бид нэр 7 сарын 1 гэж тавьсан байж байгаа. Тэгээд энэ хуулийг одоо хэрэгжүүлэх, энэ хуулийн хэрэгжилтийн бэлтгэлийг хангах нь улсын төсөв дээр чинь энэ хуулийг хэрэгжүүлэхдээ холбоотой 74 дүгнэлтийн их үүсвэр шаардлагатай байгаа шүү дээ. Тэгээд 2016 оны улсын төсвийг батлагдахад энэ 74 дүгнэлтийн их үүсвэрийг шийдвэрлэж чадаагүй. А тэгэхээр одоо 2016 оны төсвийн тодтол орж ирнэ. Удахгүй одоо намрын чуулганаар орж ирнэ. Тэгэхэд ямар ч байсан хамгийн ихний ээлжинд энэ хүүхд тасрах үйлчлэгээний тухай хуулийг хэрэгжүүлэх энэ санхүүгийн одоо боломжийн хамгийн түрүү хангаж өгсдөл гэж би харж байна.